Хоёлоо гэрээсээ амар хол тогтж байгаа юм уу? Ээ дөлгөнөө хоёлоо жоохон тоглочих ёстой л даа. Аав ч хоёр хол тоглохгүй гэсэн шүү дээ. Гээ хоёлоо тоглоё. Хай чашаа даа. Орой аль нь дэлхгүй. Ус мус цас. Оо, манай хоёр энд байсан юм уу? За, аав ээж нь аваад ирэх гэсэн. Би аав ээжийг найз нь байна. Явь. Явах уу? Ахын дэлгүүр орж, заримг ундаа авч. Марлаа хоёулаг нь ээж аав талхуунтай явж болохгүй гэсэн шүү дээ. Нааш. За, явъя. Таних том муу хүн байхгүй юу? Үгүй хойлонд нь зарим ундаа авч өгнө гэсэн шүү дээ. Үгүй муу хүн. Хойлоо энэ явдлыг ээж аав хэлэхгүй нууцлах уу? Юу нэгдэв? Хоёр цай юу тохиолдсон бэ? Цай танихгүй хүн бид хоёрыг авч явах гэдэг. Хөө. Тимо. Арай та хоёр харгалзах хөнгүүгээр хоёулах наяа явж байгаа юм биш үү дээ? Хөө. Хоёр харгалзах хөнгүүгээр Хойлох наа явж болохгүй дээ. Хоёр хэрвээ харгалзах хөнгүүгээр явах юм бол танихгүй муу хүмүүс хоёрыг аав ээжгүй явж байгаа юм байна гэж бодоод тэгээд аав ээжтэй чинь хизээж уулзахгүй гоо газар руу аваад явдаг байхгүй юу даа. Бас найзуудаа та хоёрын биед аав ээж чинь усанд орох зорилгоор мөн эмч үзлэг хийх зорилгоор л хурж болно. Өөр хэн ч хурж болохгүй шүү. Найзууда та хоёр нэрээ аюулгүй 3-4 мэдхүү. За тэгвэл сэргийлэх цохин одоо та хоёртаа хэлж өгье. 1-р чангаар хашгирч ойр орчинд байгаа хүмүүстэй мэдэгдэхүйцээр орилох хэрэгтэй шүү. 2-р зүгтах. Хамгийн түрүүнд таарсан хүндээ өөртөө тохиолдсон явдлаа хэлэх хэрэгтэй шүү. 3-р аав ээжтэй болон цагдаагийн байгууллагт Заавал мэддэж хэлэх юм шүү найзуудаа. Мөн дээрээс нь сэргийлэгч хүү зөвлөгч охиныхоо санамж зөвлөгөөг заавал дагаж мөрдөж хэрэгжүүлж яваарэ гэж хэлсэн юм аа. Яа зү? Тэгэд мөн хоёр өөр ингээд найзуудаа энэ аюулгүй 3-4 заавал хэлэн шүү за. За та бүгдээрээ гэртээ хар.